Grand Director at the time. I had a lot of experience in the Kroger Tabernacle. Энэшгүй хайрна гарда. Энэ синематикэр ахлаар гоё юм аа. Автобуснт биш ээ. Вагонд суух гэж байна. Яг вагон юм уу энэ? Вагон шүү дээ. Ха? Вагон шүү дээ. Тракс гэдэг үстэй. Фэйн. Үтэм. На тракс гэдэг чи юу юм? Шоум юм уу? Another passenger is to exit before boarding the train. Энэ миний энэ сул цавцранц энэ сүудрийг аягүй бүдүү харагдуулаад байна. Ууг нь гаччин сайхан турхаа гойлог амт яваа шүү дээ. Тийш тийст гаччин сайхан амт яваа шүү дээ. Next station, Balkan, 13th South. See something. Thank you.
шатлаа, шатлаа. Халаа мэн. Ингээч нэг юм дээвэр дээрнэ. Гартай чи. Ой, миний сармасны сүдэр ямгу харагчна. Аа, бума. Зяа, одоо дээр нь яах вэ? Зүлцгээ. Баранд нарж байна. Шалба нарсан. Ямар гоё юм бэ? Ми зонтог барьхах орн шүүд ингээд дээш нь шат. Асуудалт нүд тусгас тахгүй гэж. Нүд шилээ авч жаад бүр. Ань. Батд олчл. Ой яа. За бит хоёр урчин 3 гэж онцсон хүмүүс байна. Бүрд 5 гэж. А тийм үү? Яана. Уучлаарай баян ингэж яддаггүй маа. Ганц удаа. Дамарцсан. Дамарцсан юм аа. Тэгээ ер нь явж байж шүү дээ. KFC-г сольж байгаа. Тийм шүү дээ. KFC-г сольж байгаа. Тэгээ орой кола уугаад тэрнээс уучих. KFC дотор юм хэлдэг байна. KFC дотор. Амар нойр хүрсэн. Бүр ингэ тийш үдч чадахгүй. Миний бүр царай морь бүр хараачтай ёо. Амар. Одоо бүр ингэ нойр хүрээ яаж. Орой хичээлтэй ажилтай. Залуу өөрөө намайг санаад. Газар зүүн гэрийнхэн даалгавар хийх гээд явж байна. Хідэн чулуу болох хэрэгтэй. Чулуутаа зурга авах болох хэрэгтэй. Тэгээд хайгаад явчих байна. Ирээдүйн мастер бедрум дээр гарч ирсэн. Амар том юм би. Энэ that's master bedroom гэдэг танай апартмент. Заарт. Хэмжээндээ. Бараг жоохон том ч байна. Зайн үд хэсэг. Оронгуйтай шүү дээ юм нэг. Офис өрөөтэй. Шопинг бий гэж хэлсэн шүү дээ. Үсээ дотор зөвхөн шууд иш юм уу гэж. Ой юу ээ, энэ чинь бүр төөрөө бүр явж өглөө юм аа.
Оо, хана энэ одоо бүр юу ч өглөө. Энэ ангах юм байна. Хувцсны өрөө. Багцсан хувцсны өрөөтэй. Тэгэхээр амар олон хүмүүс ирж үзэх юм аа. Тэгэхэд таатай мөнгөтэй гараад гэл бодгоо. Үгүйш энэ ямар гоё юм бэ энэ ардаа. Йоо. Гоц толгой. Тийм биш те жижиг гэн. Оо за залд юм бэ. Синема хайгаад байна. Синема юм уу? Тийм байна харин. Бас тийм баса. Синема байна юм. Why because the vinyl Эхнээсээ юм. Яг аймод нь дотроо. Аа дотроо. Тэгээд зингээс харагддаг. Сайн манай гэр татан уу? Манай гэрээ бүрээр явах гэж байна одоо. Look at this view. Та нарыг дэрчээ. А, үүдний үүдний сэхтэй ордэрчээ мэн, тэ?
Ингээд түрээд ирчихсэн. За энд одоо ийшээ гарч ирсэн. За гац цэцгээ. Ингээд бит хоёр цаг болж байгаа манай нөхөр. Ийм гоё юм байна. Энд ч арай л том юм байна. Ай мадан дунд байсан байшин бол гүцэхгүй байна. Тэр байшин хамгийн их таалагдсан. Энэ зүр миний мөрөөдлөх хэсэг юм дээ. Энэ бол ингээл яг сэрхэн хэсэг. Тэгээ тийм хамгийн гоё ихэнх хэсэг энэ нэг дундаж энэ гүнзгий юм байна. Энд очиод далдрахаар юм байна. Ha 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 ha.